Тэгээд юунд дараа бооз баш юу гээд. За. За. Балкон нартай. Юу, ээж балкон цэвэрлсэн үү? Аа. Танайх та хоёр хөдөө ирсэн. Зүгээр л байгаарай. Зүгээр л санагдсан юм нэ. Ээждээ найруулдаг кофе авчирсан. Ажил дээр уугаарай мэдөө. Гурвуулаа идэх гээд юм самар. Юм хар гурвалжин самар идэх шүү дээ. Биш та юу гэдэг вүлээ? Цагаан самар гэдэг. Наран цэцгийн самар. Наран цэцгийн самар. За, энэ дараа авсан кофе ч болно. Тэгээ энийг бас ээж авчирсан. Аа, юу, би. Яа. Би тэрийг зөв сонирхон юм болов уу гэсэн. Энэ гоё хүнтүүстэй байх. Тэгээ энийг болохоор та хоёрт. Хаартай тэр 10,000. Тий. Ингээ 10,000. Наа чи 2100 зүйлээ. Тий. Гурвуулаа идэх манго. Тэрээс аль тас аваагүй, халуун ногоотой манго. Гой гой юм. Тэгээд 10 удаа гой тав могоор таван дээр тавьчих байсан гоё. Тэгээд бага. Нэг уут хийдэг уут. Энэ дээр ингээ наачихдаг. Хөөе, ашгүй харин би. Та энийг харчингуут ямар гоё юм гэсэн шүү дээ. Хэлсэн юм. Тэгэхээр энийг танд авсан байгаа. Ар талынх нь наалтыг нь аваад хогийн савтай хэсэгтэй юм. За. Энэ гурвыг аваа яваарай зэ өөр. Ер нь хатсан би наач нах наалт нохол гэдэг. Яг хоёулаа салгалаад олон юм шиг байгаа шүү. Ээж нэг юм Би бүр шүрүүтэй. Харин тийм ээ. Өөр би тэгэхээ зүгээр авсан. Тийм ээ. Тэр хямдарсан байхаар авсан. Би яг шөнө нэг унтахын өмнө нэг гом идчихээ. Жоо Наасан зөв солонгосчуудын хачирандаа хэрэглэдэг пүнтүү захгүй юу? Мах зах байхгүй, зүгээр пүнтүүзээ ногоо товарчдаг. Тэр айгүй амттай юм шиг. Над яг чи би танд таалагдах юм шиг санагдаад. Би наадах чинь дандаа авчиддаг. Өдрийнхөө цайн дээр. Тийм үү. Би танд тэгвэл хийх аргыг нь явуулах уу? Та тэгээ дараа надад хийж өг. Ацаа хиймэр уг нь бол гоё гэсэн таа чи олон ангитай тий. Би бол ацаа хиймэрийг тоочиглоо л байгаа гоё кино гэсэн. Чи үзээгүй юм. Чи үзсэн юм уу? Гүлтэй. Тэгээд Яг чидээ сонирхох юм. Тарвангос юу юм нөхөө? Наадахыг чи таасан дээр наахаар шөнө ингээ постертод харагддаг. Өө, тийм үү, ямар хөөрхөн. Хоёулаа нөгөө манай өрөөнд унтахад нэг таасанд гэрэлтээдсэн шүү дээ. Тийм. Өөрөө харсан уу? Харсан, санаж байна. Тэр ихгүй. Та нааднаас авбал өө хөхөө үзэх юм уу? Хөхөө нэр амар өндөр үнэлгээтэй кино шүү дээ. Тэгээ юу ч гэсэн өөр харъя. Ээжийн талаар кино гэсэн юм. Хөхөө өстө сонсч ирсэн. Наа чи угаасаа амар нөгөө шагнал магнал авч маадсан Цэрэнболд ахын тоглосон. Аа, Цэрэнболд ахын тэр би манай ах юм байш. Бүсгүй гээд бас гоё кино ээж магадгүй. Хурдын дуунаас санаа авч хийсэн гэж ойлгосон. Тэгээ Ариун Бямб тоглосон. 1986 Аа, тийм, наадах чи. Тэгээд энэ нөгөө найз нь хоёулаа цуг дайнд тасраад ирээд найзынхаа авгаад нь сууч. Oh my god. Гэсэн чи гээд нөгөө дайнаас найз нь эргэж ирээд. Хүү хүү. Тийм амар кино шүү дээ. Найз нь үхээгүй юу? Дүүгийнхээ эхнэртэй суусан. Гэсэн чи дүү нь үхээгүй. Ээ гай гай гай. За бид хоёр ээжээр одоо ийм Пентагон гэдэг тусал хийлгүүлэх гэж байна. Энэ тусал ээж ямар үр нөлөөтэй лээ? Дан витамин. За. Багтлаа дэмж бие эсэргүүцэл сайжруулах үйлчилгээтэй. Ааха. Одоо сайхан витамин орцсон ойлгохтой. Окей. За, энэ сайхан тариаг ээжээрээ хусуулъя бид хоёр. За яг ч хусуул юм. За, залхуулъя. Тэр хүний унтлагын хувцас өмссөн. Хүний плаж өмссөн. Хана маныг балконы дотор талын хана маныг угаах гэсэн. Яах юм бэ? Яах яах яах. Энэ миний нэгсэн үнж шүү дээ. Нэгсэн үү? Тийм. Лаг байна. Лаг биш. Өчтөч нөөшин нэр алаа хумслан барин атлаа. Бүрийн 100 авчих заа юу. Уус шүү дээ. Хэзээ уусан. Тэр надад ахиад ч байгаа. Гэхдээ тэр уугаач тэгээд үзүүлж яагаад байна. Ингээд алтан туссан амар өтгөн биш. Би ганцаараа уусан. Туалет мэдрэг болох юу гэсэн ганцаараа уусан чи. Та өөрөө умд болж та. Чи юу гэдээ би ганцаараа л уусч татаг л зүгээр байх гэж. Үгүй наа чи хөхөө гэдэг кино үзэх гэж байгаа юу? Тэ. Энэ эмийг нэг мэдэхгүй байна. Эмгэнтийн хүндийн эмэг шүү дээ. Энэ чинь хэн гэдэг жүжигчин бэлээ? Мөө. Чи эмгэнтийн хүндийн эмгэн болоод кино тоглодог. Аа, тийм үү. Thank you. Ямар гоё амттай юм те. Хөдөөдөг кино гоё те ээж. Тийм шүү дээ. Тэгээ сайхан Монголоо сайхан үндэстнийхээ юуг харуулаа сайхан шүү дээ. Хоо хоо. Хөө.. Хөхөө гэж чи. Тэгээ мэдэж шээ чи хоо хоо гэж бичсэн биш. Тийм миний харалтай. Өөр танайд маягтай миний тех байна нэр. Энэ одоо яах юм бас? Наа чи болохоор ингээ матча ингээ хутгаж хөтгөрүүлдэг. Янз юм уу? Янз янз юм их байна танайд нэр. Өөр сонирхолтой юм. Энэ одоо яадаг гэдэг энэ? Наа чи миксер. Жижиг миксер юм уу? Юу хөөрхий энийхээр? Наадах чи шууд бариултаа тогоон дотор ичдэг. Тогоон дотор нь миксерт ичдэг. Оо за. Аа. Энэ хөөрхөн зайц чиг юмнууд нь юу юм бэ? Олаф зайц. Олаф өгдөг зайц. Нохойны зайц. Ээ, Олаф чи ямар тас юм бэ? Тэнд одоо юу идэж байгаа гэж бодож байна. Юу идэж байна? Аав чи тэн жимгаас авсан хоол. Уушиг, зүрх, бөөр, гүзээс элдв юм өстэй. За яа тийм. Олаф сул авч байгаа хэн рүү очоод? Олаф нөгөө шөмбөк рүү очоод. Тэгвэл баха шөмбөкийг харамлаа. Юу юм? Тийм, шөмбөк жоох юм чи. Тий, тэгсэн чи ямар чи Учиртай гурван толгой юм биш үү? Монгол тухайлбал орой нь ордог үстэй. Олаф одоо яаж юм бэ? Олаф та хоёр чи Монгол юм биш үү? Хэзээ чамааг орой нь орчих шүү дээ. Би Тэмүүгээс талхны гамбан авсан. Яа. Чи аягны суурь ирчлээ. Одоо ингэ аягаа тавь. Талхны гамбан зэгч. Янз бүрийн цуглуулах юм аа чи. Яг хаа болсон тий арай. Аа. За. Хүргэв үү? Пиано хүрч. Өрхнөө өрхөн байж ээж жоохон татчих. Энэ хөөрхөн даавар хустай хөрх юм байна. 10-аас 8. Миний яг энэ бас тэр нэг 3 хил илүү байна да. Чи юу гэдэг вэ? Тэгэхээр ингэж өмсөх ингэ. Ингээ зөө. Ингээд. Ингээд. Ингэж өмсдөг. Ой. Тэгээ хүмүүс ихэвчлэн дасгал масгал хийхдээ өмсдөг л охидууд. Нэг өмсөх. За бичиг баримт алга боллоо. За. Хайлаа хоёлаа хогийн сав, хоолны сав, том жижиг, өрөө, полко, молко. Эс бусын юмараа үзлээ. Нэг зар байна гэн. Үгэн дурлаас чи нэг таньдаг хоёр дугаар. Нүрээ цэвэрлээ, хөлөө арчлаа хаяхгүй шүү дээ ингээд л. What? I love you, Mommy.